801 дэмжигч сонгогчдын гарын үсэг цуглуулах үйл ажиллагаа маань маш амжилттай сайхан явагдаж байна. Сайнны хажуугаар саар гэгчээр зарим нэгэн мэдээллүүд байгаа нь нэг орхигдуулж болохгүй нэг мэдээллийн дагуу энэхүү мэдээллийг хийж байна. 801-ээс доошгүй дэмжигч сонгогчдын гарын үсэг цуглуулах үйл ажиллагаагаа явуулах хугацаанд Мөнхтөрийн Нарантуяа намайг дэмжигчдийн гарын үсгийг цуглуулах зорилгоор иргэдэд 20 мянган төгрөг тарааж байна гэсэн андуу ташаа мэдээллийг Facebook-ийн эм сайхнаа гэдэг хаягнаас бичсэн сэтгэгдлийн улмаас цахим орчин дахь мэдээллийн сайтуудад энэхүү мэдээлэл тараад байгаа нь миний эсрэг үйл ажиллагаа болж байна гэж үзэж байна. Тиймээс би эм сайхнаа гэх Facebook хаягтай энэхүү эмэгтэйг Баянгол дүүргийн засаг даргын тамгын газрын ажилтаг байж болзошгүй энэхүү нийгмийн ажилтан эмэгтэйг хууль хяналтын газар шалгуулахаар хандах болсноо үүгээр мэдэгдэж байна. Дашрамд хэлэхэд Баянгол дүүргийн нийгмийн ажилтан эмэгтэйг Баянгол дүүргийн иргэнийхээ эсрэг ажиллахгүй байхыг хүсэж байна. Баярлалаа.